За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 12 дахь сургуулийн багш Мэгмар Сүрэн. Өнөөдөр та бүхэндээ 2 дугаар ангийн хүн орчин хичээлийг заах гэж байна. За ингээд та бүхэн самбар дээр байрлуулсан дараах 2 зургийг маш сайн ажиглаад багшийн асуултанд хариулаарай. За энэ хоёр уулын аль уулан дээр нь уулчин маань авирахад илүү хялбар байх вэ? За та нар юу гэж бодож байна вэ? Өөрийнхөө бодлыг багштай хэлээрэй. За мэдээж уул маань өндөр нам гэсэн хоёр уул байгаа учраас уулчин маань нам ууланд гарахад илүү хялбар байх боломжтой. За түүхтэй уул гэж юу вэ? За та нар өөрсдөө бодлыг багштай хариулахад бэлдээж байгаарай. За зөвхөн уул гэдэг маань бидний эргэн тойрны орчноос дээш өргөсөн өндөр газрыг уул гэж нэрлэдэг байна. За тэгвэл ямар уул гэдэг юм бол та нар юу гэж бодож байна? Өөрийнхөө бодлыг дэвтэр дээр буулгаарай. За багш нь мөн та бүхэнд мэдээлэл хүргэнээс дараах уулсын зургуудыг байрлуулъя. За та нарын зурсан зургтай төстэй уулууд бас байгаа гэж бодож байна. За эдгээр уусыг сайн ажиглаад уулынхаа өндөр хэмжээг өнгийг харьцуулан ямар уул вэ гэдгийг багштайгаа хамтарч ярилцъя. За мэдээж хамгийн ихний уул маань нам уул байна. За дараагийн уул маань бусад уулнасаа хамгийн өндөр байгаа учраас өндөр уул гэж байна. За энэ хоёр уул маань бусад уулнасаа дундаж өндөртэй учраас дундаж өндөртэй уул. За энэ уулыг ажиглая. Бусад уулнаас ялгаатай нь юу вэ? Өөзөтэй уулын маань орой бусад уулын удмал цастай байгаа учраас ийм уулыг мөнх цас уул гэж нэрлэдэг байна. За одоо бүгд нэгэн сурагчийн хийсэн бүтээлтэй танилцъя. За сурагч Холонгийн зурсан зургийг та бүхэн ажиглаарай. Зураг юу дүрслэгдсэн байна вэ? За зурганд маань тал, толгод, уул дүрслэгдсэн байна. Тэгвэл Холонгийн зургийг ажиглаад уул нь аль ямар өнгөөр дүрслэгдсэн, толгодыг ямар өнгөөр дүрслэгдсэн, талыг ямар өнгөөр дүрслэгдсэн бэ гэдгийг багштайгаа хамтарч байршуулъя. За тухайн газар байгаа орчны газраас дээш өргөсөн газрыг уул гэж нэрлэдэг учраас хөрөнгө өнгөөр уулыг дүрслсэн байна. За тэгвэл тал газар гэж ямар газар юм бол юу гэж бодож байна? За тал газар маань тэгшхэн тал байдаг учраас тал газар нэрлэдэг байна. За тэгвэл толгод гэдэг маань мөн газраас бага хэмжээгээр өргөгдсөн газрыг толгод гэж нэрлэдэг байна. За одоо багштай та нар хамтран Холонгийн зурсан зурган дээр хамтарч ярилцсан бол багшийн дахиад нэг зургийг та бүхэндээ ажиглуулъя. За мөн уулсын зураг байгаа. Энэ уулсын зургийг ажиглаад багштайгаа хамтарч дараах асуултыг ажиллана. За Холонгийн зурсан зургаа санаа аваад эргүүлэн санаад багштайгаа энэ зургийг хамтран дасгалыг ажиллая. За эхний уул маань өндөр уул байна. За дараагийн зургийн уул маань дундаж өндөртэй уул. За хамгийн сүүлийн уул маань намхан уул байна. За зургийн өнгө болон хэлбэрийг хараад ямар өнгөөр дүрслэгдэх вэ гэдгийг ажиглаад явъя. За өндөр уул маань энэ хоёр уулаа бодох юм бол хөрөн, бараан, ногоондоо өнгийг ашиглаж зурсан байна. За дундаж өндөртэй уул маань ногоондоо өнгөөр зурсан бол намхан уул маань нөгөө хоёр уулнасаа цайвар бүдэг өнгөөр зурагдсан байна. За тэгвэл одоо дараа нь бүгдээрээ
Уусаа ямар өнгөөр төрсөн бэ гэдгийг багштайгаа хамтарч ажиглая. За өндөр уул маань ямар өнгөөр бүрдсэн? Зүйтэй тод ногоон хөрөндөө өнгөөр зурсан байна. За тэгвэл дундаж өндөртэй уулыг зүйтэй ногоон өнгөөр бүрдсэн бол намхан уулыг бүдэг ногоон өнгөөр зурдаг юм байна. За одоо багшаар тэглэсэн дээр дасгалыг хамтарч ажиллая. За дараа дасгалыг ажиллахдаа сайн зааврыг уншаарай. 1. Уулыг ямар өнгөөр дүрсэлдэг вэ? 2. Тал болон толгодыг ямар өнгөөр, 3. Цасыг ямар өнгөөр дүрсэн зурдаг вэ? 4. Нуур багалыг ямар өнгөөр дүрсэлсэн бэ? Булангийн 6 иргэн сайнаар дараах дасгалыг хийгээрэй хүүхдүүдээ. За одоо багштайгаа хамтраад хэрхэн хийснийг өргөө дүгнээрэй. За уулыг бараа тод ногоон өнгөөр дүрсэж буддаг болно. За тэгвэл тал болон толгодыг бүдэг ногоон өнгөөр дүрсэж зурдаг. Цасыг цагаан өнгөөр дүрсэлдэг бол нуур багалыг цэнхэр өнгөөр дүрсэлдэг болно. За одоо багштайгаа хамтраад дахиад нэг хоёр зүргийг бүгдээрээ хамтарч ажиглая. За хоёр зүргийг ажиглаад бүгдээ. За хоёр уул маань хоёулаа өндөр нь ижил хэмжээтэй хоёулаа 100-ны удирдал байна. Ялгаатай зүйл нь юу вэ нүгдээ сайн ажиглаарай. Зүйтэй. Уулын маань орой ялгаатай байна. Ямар ялгаа вэ нү? Нэг нь цастай байна. Нөгөө уулын маань цасгүй байна. Тэгвэл жилийн 4 удирдалд мөнх цастай байдаг уулыг мөнх цас уул гэж нэрлэдэг байна. За тэгвэл энэ уулыг мөнх цаст уул гэж нэрлэдэг байна. За одоо багш нарын нэг бэлтгэнийг танилцуулъя. Энэ уул маань аль уултай адилхан харагдаж байна уу? Зүйтэй. Орой цагаан байгаа учраас маань мөнх цаст уул байна. Мөнх цаст уул маань уулын маань орой байнга хүйдэн бүсэд байдаг учраас жилийн 4 өдрөлд мөнхийн цастай байдаг байна. За тэгвэл дараагийн уулыг ажиглан харъя гэдэг. Хоёр уулыг харьцуулж харъя. За энэ хоёр уул маань юу вэ? Өндөр намаараа ялгаатай байна. Мөн өнгөөрөө ялгаатай байдаг байна. За тэгвэл уул маань өндөр байх тусмаа бараан тод өнгөөр дүрсэлдэг бол намсах тусмаа бүдэг буюу цайрын өнгөөр дүрслэгдэж зурагддаг байна. За дараах зургийг ажиглая хүүхдүүдээ. Өмнөх уулаас маань ялгаатай уул байна гэдгийг ажиглаад харъя. За одоо бид өнөөдрийн хичээлээр юуг ойлгож авсан бэ гэдгээр өөртөө дүгнэж хичээлээ дүгнэе. За зураг ажиглах хүүхдүүдээ. Эхний зураг маань ямар уул байна вэ? Зургаа сайн ажиглаарай. Зүйтэй маш их модтой уул энэ. Тэгвэл уул маань бас модтой уул, модгүй уул бас байдаг байна. За дараагийн зураг маань өндөр уул байна. За 3 дахь зургийг ажиглуудаа. Уул байна уу гэдэг. Байхгүй. Тэгвэл энэ маань сайхан тэгшхэн тал газар байна. Тэгвэл энэ маань тал газар байна.
За тэгвэл уул гэж юу гэж хэлэхдээ уул гэдэг маань бидний эргэн тойрон байгаа газраас өндөрлөг газарт байхад уул гэж хэлсэн. Тэгвэл тал гэдэг маань ерөнхийдөө тэгшивтэр байдаг байна. За багш нарт нэг зургийг ажиглуулъя. За энэ зургийг ажиглуулъя. За энэ зураг маань юуны зураг вэ? Сайхан тэгшгийн тал газар байна. Тэгвэл хэдүүлээ энэ тал газрыг уулгахыг болгож туршилт хийж үзье. За нөгөө сайхан тэгш тал газар маань сайхан өндөр уултай болж өөрчлөгдлөө. За энэ туршилтыг та нар бас гэртээ туршиж үзээрэй. За тэгвэл өнөөдөр бид хичээлдээ уул гэж юу вэ? Уул маань ямар хэлбэртэй байдгийг, яаж төрсөлдөх юм бэ гэдэг хичээлийг үзсэн учраас бид өнөөдөр хичээлийн сэдэв уул ямар хэлбэртэй вэ гэсэн хичээлийг үзэж танилцлаа. Гэртээ өөрийн орон нутгийн уулын тухай мэдэж ирээрэй. За мөн өнгийн цаас болон баримтлын шавар ашиглан модтой уул хийж бусдаа танилцуулаарай хэмжээтэй. За ингээд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.